Хөрөнгө оруулалт одоо төсвийн тодотгалттай холбоотойгоор бас хөрөнгө оруулалт нэлээд нэмэгдэж байгаа. Хөрөнгө оруулалт маань энэ орлого болдог хөрөнгө оруулалт, нөгөө орлогын бааз, татварын бааз бүрдүүлдэг тэр хөрөнгө оруулалтын өгөөжтэй тэр хөрөнгө оруулалт нь хэдэн хувьтай байгаа вэ? Төсвийн тодотгалоор эзлэгч нь. За, хоёрт нь мөнгөний бодлого яаж төсөөлөгдөж байна вэ? Мөнгөний бодлого одоо энэ төсвийн тодотгол хийгдсэнээр ямар байдалтай болох юм? Монгол банк одоо хатуур мөнгөний бодлогоо хатууруулах юм уу, зөөлрүүлэх юм уу? Эдийн засгийн гадаад дотоод шокийн асуудлууд байж байна. Дайн байлдаан, дэлхийн нийтээр 90 орчим улс нь инфляцийн түвшинд байж байгаадаг. Мөнгөний бодлогоо хатууруулад байж байгаадаг. Энэ дээр бид нар энийгээ тооцоож бодсон юм. Манай мөнгөний орлого ч маш цөөхөн хэдэн зүйлээс гол нь бүрдэж байгаа шүү дээ. За, төсвийн тодотгалоор цалингийн өсөлтийг нь асуугаагүй шүү. Энэ төсвийн тодотгалоор төрийн албаа агчийн тоо хэдээр нэмэгдэж байгаа вэ? Хуучнаараа хадгалагдаж байгаа юу үгүй юу? За, аж ахуй нэгж үйлдвэр хэрэглэгчдэд баг хүүтэй их хөөсөр санхүүжил босгох тухайд төсвийн тодотголд орсон уу үгүй юу? Өөр зөвлөлийн менежмент дээр төсөвт яаж сууж байгаа вэ? Гадаад болон дотоод өрөөд дээр төрийн эмчит компани аж ахуй нэгжүүд, төрийн эмчит байгууллагууд хувийн өвчлөхнөр ажил хэлэгчэд мөнгө нөхөхгүй. Тэр төрийн эмчит байгууллага дээр очиж хэдэн хувийн чинь өгчөөж мөнгө авдаг ийм зүйл бол хавтгаатай байгаа шүү дээ. Бизнес эрхлэгчдийн хохироож байгаа зүйл. За, сангийн сай дөрөв үгэндээ хөндлөнгийн аудит мониторинг хийх сонирхолгүй, одоо сангийн яамны засгийн газар нь ажиллаж байгаа байх нь зүйтэй гэдэг зүйл илэрхийлэх шиг болсон. Тэрэн дээр буруу ойлгоч уу, зөв ойлгох уу гэдгийг мэдмээр байна. Хэдийгээр төсвийн тодотгол ярьж байгаа ч гэсэн төрөн санал дээр, мөрийн хөтөлбөр дээр санал дээр хэлсэн энэ эдийн засаг хөгжлийн сайдыг эдийн засаг хөгжил ядуурлын эсрэг сайд гэж өөрчлөх боломж байгаа болов. Бид нар ядуурлалтаа одоо 900 гаруй мянган иргэд 27% тавьж байна. Дотоодын нийт бүтээгдэхүүн өсөж байгаа юм. Ядуурлын дүн буурахгүй байгаа. Энэ асуудлуудад хариулт авъя. Засгийн газар бол бүхэлдээ ядуурлын өмнө хариуцлага хүлээнэ. Бид бол кабинетийнхаа байр суурийг л энд хэлнэ. Энд бол өнөөдөр өргөн барьсан төсвийн тодтол бол аль нэг яамны төсвийн тодтол биш. Аль нэг яамны бодлогыг бол энд өнөөдөр одоо яг энэ цаг мөчид бол ярихгүй байгаа. Тийм учраас хэн нэгэн сайдад ямар нэгэн нэр очих өгснөөрөө асуудал бол шийдэгдэхгүй. Бид бол ядуурлыг хоёр дахин буулгана. Засгийн газар бол ийм зорилгыг одоо таны төрөө хилдсэн хуулийн хүрээнд бол танилцуулга хийчлээ шүү дээ. Нэр очил өгж ийн л д. Тий. Тэгтээ бид болвол Монгол Улсын эдийн засгийг зөвхөн төсвөөр харж болохгүй шүү. Том ийм макро дүгнэлт хийе гэж байгаа бол энэ дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ тоог бас их сайн харах хэрэгтэй. Үндсэн тоож юм тэнд юм байна. Дотоодын нийт бүтээгдэхүүн өсөд өөрөлдвөл эдийн засгийн суурь, дотоодын үйл төгтөгтүүний бий болгож байгаа баялаг бүтээгдэхүүн нарын энэ оролцоо үр өгөөж чинь гүйцэтгэл нь өндөр болоод байгаа байхгүй юу? Тэгэд 20 оны 21 онд манай засгийн газар хүлээж авч байгаа 36 их наяд байсан дотоодын үйл төгтөгтүүн маань 4 жилийн дараа одоо энэ 2.1 дахин буюу одоо бараг 80 их наяд хүрлээ. 80 их наяд хүрлээ. За, энийг дагаад төрийн үйлчлэгээ бас тэр хэмжээнд бас нэмэгдэж ээл гэж харах хэрэгтэй. Дотоодын үйлдвэрт 2 дахин өссөн энэ өсөлтийг одоо зөв нэг дэмжсэн зүйл нь төсөв. Өөр маш олон дэмжигч ийм эдийн засгийн оролцогч нар байгаа. Ер нь бол яг бидний өмнө гарч иж байгаа сорилт бол дараагийн 4 жилийн гол сорилт бол яг энэ. Нэлээд эдийн засгийн өсөлттэй ер нь байнгын эдийн засгийн халалтын эрсдэл өндөр ингэж ер нь бол нэг улаасцсан төмөршил ингэж явна. За, энэ бүхэн бол мэдээж мөнгөний бодлогын одоо төлөвийг зөөлрүүлэх орон зайг одоо гаргах нь ер нь их л өндөр эрсдэлтэй болж ирж байгаа. Тэгэхээр энийг уйлтуулна гэдэг нь эдийн засгийн өсөлт дотроо инфляцийнхаа өсөлтийг шингээгээд
За мөнгөний бодлого энд таарсан уян хатан одоо бодлого төлөвлөд явах нь хамгийн чухал юм байна. Чухал юм байна. Тэрнээс биш бид ганц инфляцио одоо онлоод эдийн засгийн өсөлтийг хумаад тормслоод байж болохгүй. За тийм учраас энэ дээр одоо маш уян хатан үнэхээр яг төсвийн бодлого мөнгөний бодлого хоёрыг ойлтуулж явах нь бол хамгийн чухал. Сүүлийн 4 жил бол энэ дээр одоо хамгийн одоо юу гэдэм бэ? Сонгодог утгаар төсвийн бодлого мөнгөний бодлого хоёрыг бол ойлтуулж ирсэн. Өөрөлдөлт төсвийн одоо орлогын өсөлтүүдийг бид одоо тэр хэмжээгээр нь зарлагддгүй дандаа одоо алдаглаа бууруулж одоо төв банкны хатуу бодлоготой уялдуулж мөнгийг бол энэ дэр төсвөөс чадах хэмжээгээр бол хумж ирсэн байдаг аа. За нэгдүгээр төр. За хоёрдугаар за мөнгө олдох төслүүд гэж энэ та одоо экспорт хийдэг юм одоо тийм томоохон аж ахуйны гэж одоо юу гэдэг энэ бидний гол экспортын салбарын хөнгөн болон хүнд аж үйлдвэрүүд дээр усан цэс хөрөнгө оруулалт хийгээд үйлдвэр байгуулад мөнгө олоод байл гэдэг ах шиг байна. Гэхдээ бид нар энэ тал руу явах юм бол буцаал нөгөө социализм руу явах шүү. Тийм учраас бид нар мөнгө олдог биш харин мөнгө олдог баялаг бүтээгчдийн хувийн сектор гадны хөрөнгө оруулагчид нар бид нар дэмжих ёстой юм байна. А дэмжихийн тулд бидний ганц хийх ёстой стратегийн хувьд одоо төр заавал одоо оролцох ёстой зүйл нь ерөөсөө дэд бүтц. Дэд үтс бас дахин дэд бүтц. Тэгээ өнөөдрийг нэгж байгаа илүү чинь бүгд дэд бүтц. 80% нь дэд бүтц байгаа. За та энийг агсаа мэдсэнд бас сайн цаг гаргаад 50 бас юмнууд хараарай. За мөнгөний бодлогыг Монгол банк хариуцдаг байгаа. За салингийн өсөлт энэ удаа байхгүй ээ. Тийм салингийн өсөлт байхгүй. Гэхдээ таны өмнөх гишүүн салинг өсгөөч гэдэг лээ. Одоо тэгээд хэдүүлээ хамтраад сайхан дээр ярилцаад явнаа. За одоо орон төв өссөн эсхийг засгийн газрын эдлэх газар дээрээс хариуцвал үг нэг зүгээр байна. За саяхан засгийн газрын бүтэц өөрчлөгдсөнтэй холбоотойгоор ганц нэг цөөхөн нэмэгдсэн зүйлүүд бол байгаа. Одоо хороо хариуцж байгаа сайд нар маань нэг 10-15 ажлын албатай болсон. За энэ нийлээд 100 дотор л байгаа бах. Тэгэд энэ нэг том эрсдэл авчирхаар зүйл болохгүй баха. Хамтарсан засгийн газар одоо ажиллаа хийхэд бүхий л одоо нөхцөл боломжоор одоо бид хангах ёстой юм байгаа. За баг хүүтэй урт хугацаатай өнгөлтөө зээлийн тэргээд одоо энэ төсвийн тодтоор бид нар бүх юм шийднэ гэж байхгүй шүү дээ. Бүх юм шийдэх юм бол энэ байдлаар хэдүүлээр нэг шүн биш ер нь хэдэн шүн хилцэх юм шиг байна. Тэгэхээр 2025 оны төсөв орж ирэхэд та бас энэ талаар хэдүүлээ ярилцъя. Тийм. За үр зээлийн менежмент дээр бол одоо бид нар нэгэнт автсан байгаа өрөөдөө бушуухан хэрэглээд хэрэгэлтэнд оруулах хэрэгтэй. Төд дэд бүтцрүүдгээ хаваачаад за энийг энэ удаа оруулж ирж байна. За мөн жил бүр 2% дотоодын үнэтэй 2% тэнцэх буюу одоодын дотоодын үнэтэй түүнээр бол 1.5 их 80-ыг ашигтай гарч иж энийг хадгалаад энүүгээр дараа жилийнхээ юм уу тухайн жилийнхээ үр зээлийг гадаад үр зээлээсээ энүүгээр одоо хоригдуулаад явах ийм хуулийн зохицуулт орж ирж байгаа. За энэ бол урд өмнө байгаагүй маш том ийм урагшаага алхам болно. Бид нар хэзээ ч ингэж жил бүр 1.5 их 80-аар зээл төлбөрүүдэд ингэж хийж байгаагүй амжаачгүй. За одоо ийм боломж одоо гарч ирж байна. Хуулийн ийм хязгааруудын зохицуулт оруулж ирж байна. За төрөөмчийн байгууллагуудын тэр одоо мөнгө төргөө өгдөггүй ажил хэлэгчэд гэж байна. За энэтэй ёстой тэгэл бүгд тэ хамтраад тэмцэнэ. Энэ одоо үеийн үедэл тэмцэж явж ирсэн. За төрөөмчийн компаниудын төрөөмчд үйлдвэрийн газрууд, орнуудын өмчд үйлдвэрийн газруудыг ерөн шинжил хийх, за татан буулгахын татан буулгах, за ингээд нэг ямар ч хэлсэн үлгэн салгаа яваад байгаануудыг энэ одоо үнэхээр нийгмийн эдийн засгийн үр ашигтай гэвэл бирж рүү гаргаж олон нийтийн хяналтанд оруулах гээд ийм өөрчлөлтүүдийг сүүлийн 2-3 жилийн дотор бол хийсэн. За ялангуяа сангийн яамны харьяа байдаг одоо төрийнч үйлдвэрийн газрууд болох одоо бирж одоо төрийн банк эдгэрүүдийг одоо бирж рүү гаргаж биржиг хөрлөө одоо өөрийнх нь хувьцааг олон нийтэд нээлттэй арилжаасан. За ийм одоо шилжилтүүдийг бүтэн өөрчлөлтүүдийг амжилттай хийж байгаа шатраатай хийнэ. За хөндлөнгийн мониторинг гэж та их зөв сонссон байх, зөвж ойлгосон байх. За засгийн газар одоо энэ томоохон бүтээн байгуулалтуудыг хийхдээ одоо энд юуны тулд энэ чинь том том салбар яамдууд байгаа үлээ мэрэгжилт үндэсний мэрэгжилтнүүд байгаа билээ. Тэрийг нэг эренблэх хэмжээний ажлыг бол өөрсдөө эрсдэл хариуцлага үлээгээд яамдуудын засгийн газар өөрсдөө хийх хэрэгтэй. Энэ зөв буруу юуны шийдэт өгөөч гэдээ одоо гоёхо п зөв буруу гэдэг талаас нь илүү сангийн сайдын засгийн газрын дайр суурийг л сонсъё гэсэн юм л да. Тэр нь та болж өгвөл эмзэглэхгүй үйл зүгээр гэн. А түрүүн бас
сангийн сайд нэг зүйл буруу ойлгочлаа. Би нөгөө цалин нэмэгдсэн нэмэгдлийг асуугаагүй шүү. Зүгээр хүний оронтоо нэмэгдсэн өөрчлөлт орсон уу гэж асуусан. Тэгээд тодруулж асууж явах тиймэрхүү зүйлүүд дээр эмзэглэхгүй байх зүгээр байна.